Бацгаана уу? Налагчуудаа хайр түгээ мэндчилгээ хүргэлт үргэлжилж байна. Бид оны отхон өдөр онцгой гоё мэндчилгээг уламжлах гэж байна. Он солигдох торгон мөчид одоогоос 57 жилийн өмнө аав ээжийнхаа өргөө цагаан герт хүмүүн заяаг олж мэндэлсэн шинэхүү ахынхаа хүсэлтээр төрүүлж өсгсөн ээж арааж авда гэж хаягдсан их гоё гинтийн бэлгийг манай хамт олон уламжлах гэж байна. Хамтдаа дотогшоо орж энэрэл хайрын дээд нь болсон ижи бурхныг нь их гоё гинтийн бэлгээр баярлалцгаая. Тэлсэн билээ. Сайн байна уу та? Араажаа гэж хүн би юу? Өө за. Мэндчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид ээлжид их гой цэцгийн баглаагаа уламжилж гинтийн бэлгээ барихаар Араажаа эмээ дээрээ хүрэлцэн ирээд байна. Эмээ сайхан өвлжиж байна уу? Сайхан үүдэж байна. Хүүхдүүд сайхан үүдэж байна уу? Сайхан өвлжиж байна. Би тэнхээ данг сайхан байна уу эмээ? Гайгүй гайгүй би зэнхээ гайгүй данг. Өнөөдөр чи эмээ оны отхон өдөр болж байна. Юу юугүй шинэ он хаалга тогшиж байна. Харин тийм байна. Эмээ минь хачингүй улаан дээлээ өмсөд гангарчихсан их гой баярын өдрийг үргэлжлүүлж байна уу та? Баярлалаа. Харин тэгж байна. Ааха. Эмээ өнөөдөр шинэ жилийн өдөр. За. Тэгээд бас таны хувьд өөр нэг баяр болдог баха. 12 сарын 31 нь ямар баяр болдог юм бэ? Онцгой санаж байгаа юм байна уу? Хэдэн билээ гэсэн. 12 сарын 31 нь өнөөдөр. Аа юу нөө манай хүү 12 сарын 31-нд төрсөн юм а тэр байдаг шинэ онд. Аа. Тэр мөн үү? Оо. Өөцтэй. Аа Яг мөн эмээ. 12 сарын 31 нь хүмүүс шинэ жилийн баяр тэмдэглэж байхад та минь одоогоос 57 жилийн өмнө дахин ижий болж байсан их гоё баяр болж байна. Тэгсэн тэгсэн. Яг одоо бид хоёрыг үзсэн суугаа эрхэм дотны хүмүүсийн өмнөөс эмээдээ энэ орчлон хорвоод шинэ хүү гэдэг сайхан хүүгээ үлгийдэж авч байсан баярын минь төргийа. За үнэн тэг баярлалаа миний хүү. Сайн сайхан баярлалаа юм. Хүүдээ баярын минь төргийа, төрсний баярын минь төргийа. Аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэж урт удаан наслаж ажил хөдөлгөөний өмнө дээр амжилт хүсье вэ хүүгээсээ. За тэр сайхан ерөөл нь бат сайхан орчих болтугай. Одоо тэгээд охин нь энэ баахан цэцэг мэцэг бэлэг авчирсан учир нь За. тэр үйл явдалтай холбоотой. Аа за за. Энэ төрсөн өдрөөр чи нөгөө хүүхдүүд өөрсдөө баярлаад явдаг штэ. Тийм тийм. Харин одоо таны минь төрүүлсэн хүүгүүд дундаас би яах вэ? Намайг төрүүлсэн сайхан ээжид маань ижий болсон их гоё баярын мэндийг нь хүргээрэй гэд баахан бэлэг өгөөд явуулсан байна. За за баярлалаа баярлалаа баярлалаа. Эмээ хоёлаа мэндчилгээгээ эхлүүлэхээс өмнө танилцуулъя. Ингээд харсан эмээгийн ингэр дээр алдар тэхийн 1 2 дугаар удан гэрэлтэж байна. Хэдэн хүүхэд төрүүлж өсөв үү? 8. Аа, Ах маань хэддэх нь? Аа Шинэхүү ах маань хэддэх хүүхэд бол? аа долоо дахь хүүхэд. Аа. Мань миний долоо дахь хүү. Аа. Тийм. За тэгэхээр онцгой сайхан ижигийнхэн одонгон ингэртэн гэрэлтүүлж орчлон хорвоод мэндэлж байсан. Одоогоос он солигдох торгон мөчид ах нь ижигээсэн ингэн хорвоод хүмүүн заяаг олж мэндэлсэн гэд их гоё мэндчилгээний үгсийг бичээд явуулсан. За. Одоо охин нь танд хүүгийнх нь хэлсэн үгс бүхнийг сайхан сэрүүлэн чанга дуугаар дуудаж өгье юм ээ. Их сайн сонсоорой. Өнөөдөр миний төрсөн өдрөө. Энхэн замбуу твийн орчлонд мэлмий гийсэн гэрэлт өдөр минь тохиож байна. Хэдийнэ 57 насны босхийг давжээ ээжээ хүүн. Гэлээч гисэн таньдаан үргэлж нэл хараа шүү дээ. Ээжийн минь байгаа болохоор энэ орчлон дэндүү их баян байх юм аа. Ээжээ хүүн таньдаа хайртай шүү. За. Элсэн говийн ширхгийн тоогоор ээждээ хүүн хайртай гэж хэлмээр байна. Эвэлсэн цагаан сүх тань залгилж энэ орчлонд хүн болсон учраас ээж минь та надад бурхнаас ч илүү үнэтэй За. шүү. За. Халуун хөвлөд тань бүрлдэж хүмүүн заяаг олсон учраас хүндлэж хайрлахгүй байхын аргагүй юм аа ээжээ. За. Таныхаа хамаг сайхан залуу насны ээж шид, эрч хүч, сайн сайхан бүхнийг тань хүртэж хүн болсон учраас хүндлэхгүй байхын аргагүй шүү. За. Миний ижи дэргэд минь урт наслаж удаан жаргаарай. Шинэ ондоо эрүүл энх байгаарай. За. Таны минь төрсөн өдөр миний мэндэлсэн өдрийн баярт мөчийг дэвшүүлье гэд хүүн бэлэг өгсөн байна. За. Алган дээрээ бөмбөрүүсээ айлын хооронд үрсээ азай буу. Энэ зураг. Яаха. Энэ зургийг хоёулаа харах уу? Задлаад харуул гэсэн намайг. За тэгье. Охин нь задлаад өгье танд. За. Ах маань тэгээд ингэж байна. Аавтайгаа авахулсан айгүй гой зураг надад байдаг гинэ. Харин ижийтэйгээ яг хоёулахнаа сууж ер нь зураг авахуулаагүй юм байна гэж байлээ шүү дээ. Тий, тэгээд энэ гой зургийг ижийтэйгээ хамт гээд таньдаа дурсгал болгоод хадгалуулахар хийлгсэн гинэ. Олохын шинжүүдээ өрөөч мэдээ. За ингээд их гоё. Оо, ингэж байж байгаа юм биш үү? Ингэж гоё зураг хийлгсэн байна. Төрсөн өдрийн баяраар нь. Хоёулаа тийшээ хүмүүстэй харуулъя. Энэ хараа. Энэ хар их гоё зураг янзлуулсан. За эмээ, өмнө юу нэм гинтийн бэлэг авч ийсэн үү? Аа, Ийм гинтийн бэлэг авч ийсэн үү? аваагүй. Ямар вэ? Сэтгэл ямар вэ? Али би уулаад байна. Ерөөсөө гэнт яасан тур. Миний хүү бол надад баяр болгоноор өгдөг байсан л да юм. Өөрөө ийм юмгүй зүгээр өөрөө авцраал өгчдөг байсан. надад. Төрсөн өдрийн баярын мэнд гээл авцраал өгчдөг байсан. За за тэгээд ах маань бас бүх барилддаг юм уу да? Баярлалаа тий. Аа. За тэгээд энэ цаг мөчид бас өргөн дэлгэр Монгол их орондоо их сайхан хүү хайрлсан ижий таньдаа бас талархал юугаан өргөн дэвшүүлээ. Урт нас удаан жаргалыг хүсье эмээ. Өөр хэлж ярих дамжуулах юм байна уу өөр хүүхдүүдтэй? Шинэ оны минь төрөх үү бүх хүүхдүүд ач зээ нартай. Хөргөн хөргөн бүх үр хүүхдүүд ач хуснартаа бүгдээр нь шинэ оны ажлын амжилт, эрүүл мэнд хүргээд эрүүл мэнд ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүснэ би. За. Бүгдээр нь. За ингээд энэ хүрээд тэгвэл дугаараа жаргая сайхан баярлалаа. Хэрвээ хүмүүс цэцэгхэн гэвэл хэр талын